Ноён талхны төрсөн өдөр. Шоко, маргааш чухал өдөр юм уу? Үгүй, зүгээр л ноён талхны төрсөн өдөр шиг юм болно. Йоо, би төрсөн өдөр нь оо. Тийм ээ, жил болгон ухаан лидер төрсөн өдрөө тоглож ирэх тийм. Яагаад надад хэлээгүй юм бэ? Энд ч нэг чухал шттэ. Яагаад чухал вэ лээ? Бодоод үзэлтэй. Ноён талх гэр бүлгүй, найз нөхөдгүй дандаа ажилдаг. Тийм болохоор нэм гаргийг гавга анцаараа өнгөрүүлэн шттэ. Ямар төрсөн өдөр гэж тийм байдгийг. Хоёлаа төрсөн өдрийг хамт тэмдэглэе. Гэрт нь очё гэж юу? Хамгийн гоё төрсөн өдрийн билег өгнө. За тэгэхээр хамгийн шилдэг төрсөн өдөр ажилдага. За авсан, шүтэнц авсан. Тэнгэр минь мил гайхна хта. Миний төрсөн өдөртөө зориулж авсан чокопай яста амттай. Зүгээр ээ, ноён талханд бүр их таалагдна. Гэхдээ бэлэг олгоч юу өгөх вэ? Чи миний дуртай рэд танад хамгаалагч дараалал зогсож байж авсан юмсан. Цөөхөн тоогоор гарсан штэ. Хөгжилтэй байсан шүү рэд. Ноён талх чамаа гоё гэртэ болгоно. За за, явхад бэлэг хамгийн сайхан төрсөн өдөр болно. Байшингийн дугаар 221. 221. Ойрхон байх хэвээр доо. А, тэр байна. Энд амьдэрдэг юм уу? Энэ байшин ийм нохо байшинд амьдэрдэг гэж үү дээ? Үрчний газраас олсон мөнгөөрөө бид цалин өгдөг болохоор аргагүй шүү дээ. Бид хэрэггүй амьдэд юм даа. Сүү, тийм биш ээ. Ой, жаахан чимээгүй байл та нар. Унтаж ямарх гээд байхад ч. Өршөөгөөрэ, ноён талх энд амьдэрдэг үү? Гин гинэ. Ус чин? Би таньдаг юм шиг харагдаад байна уу? Намайг тайван өрх. Би ойлгосонгүй. Сүү, энэ овоохоод дугаар алга. Хоёлаа 221-ийг хайж байгаа. А? Тэнд байна. Тэр аврах байшин уу? Тийм ээ, ноён талхыг ядруухан амьдэрдэг гэж битгий санаа зов. Их сайхан амьдэрч байгаа. Тэгвэл болч тээ. Би баяртай байна. Гэхдээ л эрэх найз нөхөд гэр бүл байхгүй бол том гэртэй байгаад яах юм бэ? Өөрхийн амьтан төрсөн өдрөөрөө ганцаардаж байгаад үнэхээр өөрөвдөлтэй юм аа. Битгий санаа зов. Сүү тантай найзлахаар очиж байна. Энэ жил хэдүүл яг хоцорцоог байгаа. Өнгөрсөн жил тав гэдэл хаалгаа барьсан гэсэн. Энэ билгийг өгнө гэхээр догдлоод байна. Юу болоод байна? Эднэр бүгд ноён талхны ачаар амьдралаа өөрчилж чадсан үйлчлүүлэгчд нь. Хара л да. Энд хонс юм шиг байна. Ноён талхны бэлэг өгөхийн тулд энд хонсон гэж үү? Сүү, дараалал зогсъё. Өгөө л орч чадахгүй шүү. Дараалал өнгөрсөн жилийнхээс бага байж магадгүй. Хөөе, энэ жил чи юу авсан? Гоё бэлэг бах? Өнгөрсөн жилийнхээс гоё бэлэг. Шока, та бэлэг авсан уу? Үгүй, зөндөө бэлэг авдаг болохоор анзаардгүй. За, за. За, бэлэг өгчихсэн юм чинь явцгаах уу? Юу? Үгүй. Төрсөн өдрийн бэлэн дарихлагаа үлээхгүй бол ийм олон бэлэг авсны хэрэг юу байна? Би амттай бэлэг авчирсан. Энэ хардаа. Талхны мохлог хотын эрхэмсэг хатан тусгай хоол явууллаа. Үсэн засчдаг болохоор хот нь ноён талхны төрсөн өдрийг ерөөсөн мартдаггүй. Таалагдтал байгаа та. Би хоол их болдог гэж сонссон. Сүү, чи сайн байлаа. Явцгаая. Үгүй. Би үлдэх ёстой. Ганцаардвал яах юм бэ? Баярын өдөр нь хамтдаа байцгаая. Би очихгүй ноён талха. Тийм ээ.
Ганц зүсмэл гой. Су, ноён талах ганцаараа байж чаддаг. Ганц ардлаар манай хотын хамгийн дээд амжилтыг эвдсэн. Тиймээс төрсөн өдөрт нь санаа зовхоо болзаа юу. Тамийн зөвөө ойлголоо. Ноён талах нь би бас миний билүү хэрэггүй. Та хоёр юу болов? Зүгээр л нөгөө Су төрсөн өдрийг ч онцгой тэмдэглэж өгөхийг хүссэн юм. Их сайхан сэтгэлд юм аа. Гэхдээ тэгх үнхээр шаардлагагүй дээ. Зүтгэл гаргасан чинь сайн байна. Гарах замаараа хоол аваад яваарай. Харво. Дараа ноён талханд санаа зовох хэрэггүй. Үзчихлөө. Энэ жил хатан юу явуулсныг харъя да. Хавчу таша. Өдөртөө юм алга. Миний багада иддэг байсан чокопай. Минийг л хоол гэдэг юм. Энэ жил ямар бэлэг авснаа харна. Би ямар цаг зүгэлж. Энэ надад байгаа. Миний хэв маяг биш. Оо, энэ байгаа. Бүгд байтгал юмнууд. Энэ хайрцаг гайгүй харагдаж байна. Юу? Үгүй байлгүй дээ. Ретонод хамгаалагч тусгай загвар уу? Олддоггүй ховор ичүү дээ. Өнгөр ийм юм худалдаж авч чадахгүй. Энэ надад ийм сайхан бэлэг өгсөн юм бол хамгийн сайхан төрсөн өдөр. Ноён талхны төрсөн өдөр. Шоко, маргааш чухал өдөр юм уу? Үгүй, зүгээр л ноён талхны төрсөн өдөр шиг юм болно. Йоо, би төрсөн өдөр нь оо. Тийм ээ, жил болгон ухаан лидер төрсөн өдрөө тухайлж ихт юм. Яагаад надад хэлээгүй юм бэ? Энд ч нэг чухал шттэ. Яагаад чухал вэ лээ? Бодоод үзэлтэй. Ноён талх гэр бүлгүй, найз нөхөдгүй дандаа ажилддаг. Тийм болохоор нэм гаргийг гав ганцаараа өнгөрүүлэн шттэ. Ямар төрсөн өдөр гэж тийм байдгийг. Хоёла төрсөн өдрийн хамт тэмдэглэе. Гэрт нь очио гэж юу? Хамгийн гоё төрсөн өдрийн бэлэг өгнө. За тэгэхээр хамгийн шилдэг төрсөн өдөр ажилдага. За авсан. Шүтэнц авсан. Тэнгэр минь мил гайхна байхдаа. Миний төрсөн өдөртөө зориулж авсан чокопай яста амттай. Зүгээр ээ. Ноён талханд бүр их таалагдна. Гэхдээ бэлэг болгоч юу өгөх вэ? Чи миний дуртай Рэд танад хамгаалагч дараалал зогсож байж авсан юмсан. Цөөхөн тоогоор гарсан штэ. Хөгжилтэй байсан шүү Рэд. Ноён талх чамаа гоё гэртэ болгоно. За за, явхад бэлэг хамгийн сайхан төсөө өдр болно. Байшингийн дугаар 221. 221. Ойрхон байх хэвээр доо. А, тэр байна. Энд амьдэрдэг юм уу? Энэ байшин ийм нохо байшинд амьдэрдэг гэж үү дээ? Үрчний газраас олсон мөнгөөрөө бид цалин өгдөг болохоор аргагүй шүү дээ. Бид хэрэггүй амьдэд юм даа. Суу, тийм биш ээ. Ой, жаахан чимээгүй байл та нар. Унтж ямарх гээд байхад чинь. Өршөөгөөрэ, ноён талх энд амьдэрдэг үү? Гин гинэ. Ус чин? Би таньдаг юм шиг харагдаад байна уу? Намайг тайван өрх. Би ойлгосонгүй. Сүү, энэ овоохоод дугаар алга. Хоёлоо 221-ийг хайж байгаа. Тэнд байна. Тэр аврах байшин уу? Тийм ээ, ноён талхыг ядруухан амьдэрдэг гэж битгий санаа зов. Их сайхан амьдэрч байгаа. Тэгвэл болч тээ. Би баяртай байна. Гэхдээ л эрэх найз нөхөд гэр бүл байхгүй бол
том гертэй байгаад яах юм бэ? Өөрхийн амьтан төрсөн өдрөөрөө ганцаардаж байгаада үнэхээр өөрөвдөлтэй юм аа. Битгий санаа зов. Сүү тантай найзлахаар очиж байна. Энэ жил хэдүүлээ хоцорцоог байгаа. Өнгөрсөн жил тав гэдэл хаалгаа барьсан гэсэн. Энэ бэлгийг өгнө гэхээр догдлоод байна. Юу болоод байна? Эднэр бүгд ноён талхны ачаар амьдралаа өөрчилж чадсан үйлчлүүлэгчд нь. Харалда. Энд хонс юм шиг байна. Ноён талхны бэлэг өгөхийн тулд энд хонсон гэж юу? Сүү, дараалал зогсъё. Өгөө ул орч чадахгүй шүү. Дараалал өнгөрсөн жилийнхээс бага байж магадгүй. Хөөе, энэ жил чи юу авсан? Гоё бэлэг бах? Өнгөрсөн жилийнхээс гоё бэлэг. Шока, та бэлэг авсан уу? Үгүй, зөндөө бэлэг авдаг болохоор анзаардгүй. За, за. За, бэлэг өгчихсэн юм чинь явцгаах уу? Юу? Үгүй. Төрсөн өдрийн бэлэн дарихлагаа үлээхгүй бол ийм олон бэлэг авсны хэрэг юу байна? Би амттай бэлэг авчирсан. Энэ хардаа. Талхны мохлог хотын эрхэмсэг хатан тусгай хоол явууллаа. Үсэн засчдаг болохоор хатан ноён талхны төрс өдрийг ерөөсөн мартдаггүй. Таалагдтгал байгаа та. Би хоол их болдог гэж сонссон. Сүү, чи сайн байлаа. Явцгаая. Үгүй. Би үлдэх ёстой. Ганцаардвал яах юм бэ? Баярын өдөр нь хамтдаа байцгаая. Би очихгүй ноён талха. Тийм ээ. Ой. Ее. Ганц тусмил гой. Су ноён талх ганцаараа байж чаддаг. Ганцаардлаар манай хотын хамгийн дээд амжилтыг эвдсэн. Тиймээс төрсөн өдөрт нь санаа зовхоо болзаа юу. Таны зөвөө ойлголоо. Ноён талх нь би бас миний билүү хэрэггүй. Та хоёр юу болов? Зүгээр л нөгөө Сүү төрсөн өдрийгч онцгой тэмдэглэж өгөхийг хүссэн юм. Их сайхан сэтгэлд юм аа. Гэхдээ тэгш үнхээр шаардлагагүй дээ. Зүтгэл гаргасан чинь сайн байна. Гарах замаараа хоол аваад яваарай. Харво. Дараа ноён талханд санаа зовох хэрэггүй. Үлсчихлөө. Энэ жил хатан юу явуулсныг харъя да. Хавчу тахаа. Ойлгохгүй юм аалга. Хүүхүүхүү. Миний багтаа иддэг байсан чокопай. Минийг л хоол гэдэг юм. Энэ жил ямар бэлэг авснаа харнаа. Би ямар цаг зүгэлж. Энэ надад байгаа. Миний хэв маяг биш. Оо, энэ байгаа. Бүгд байтгал юмнууд. Энэ хайрцаг гайгүй харагдаж байна. Йоо, үгүй байлгүй дээ. Ретонод хамгаалагч тусгай загвар уу? Олддоггүй ховор ичүү дээ. Өнгөр ийм юм худалдаж авч чадахгүй. Хин надад ийм сайхан бэлэг өгсөн юм бол хамгийн сайхан төрсөн өдөр. Чипинг хувилдан. Уухай, миний ус мухан. Чи яаж ажилласаа халахгүй байгаад байдгийм бэ? Хүдэж бай буцаад ир. Битгий явал та. Хотын хамгийн сайн ус чинь Дишэлийн 3 удаа өгсөн байлээ. Яагаад бүгдээ энэ талхыг магтаад байдаг байна? Сүү.
Айгэл доо сүү хэцүү юм юу вэ? Битгий дээд талын чимэг нь унгаад бай. Өөр хүүхэд чадлаараа л хийж байгаа шүү дээ. Чи маш мундаг бай. Ястай мундаг. Миний хайртай бяцхан ажил чинь. 80 тал хатуу хахир зангаараа алдартай. Тэгэхээр энэ хүүхдийг чадвартай гэсэн үг. Ха! Өнөөдөр би хүн илсүүлж явдаг хэрэг ээ. Ямар Маргааш уулзъя, баяртай. Хурдхан бяцлагтай хамт тоглох юмсан. Сайн үсүү. Оо, чипс мөн биз дээ. Наа, хоёула ярилцаж болох уу? Юу ятгий? Сүү, чи надад ажиллах уу? Юу гэж бодож байна? Танад ажиллахаа. Үгүй үгүй. Гэр бодож үзээрэй. Миний нэрийн хуудас. Талхын давдаг цалингаас чинь хоёр дахин их өгнө. Хоёр дахин? Дээр нь бас манайд таг юмнууд байгаа. Хувьцааны сонголт амралтын өдрүүд гэх мэт. Уучлаарай. Үгүй. Аа? Ноён талхны үсчний газрын ажлаа би юугаарч солихгүй. Тэгээд ч хувьцааны сонголт гэж юу байдгийг би мэдэхгүй. Баяртай. За за. Үнэн ч гэдэг чинь хамгийн сайн чанар. Ингэх тусам би чамайг заавал ажилд авна да. Салин нэмэх сайхан л да. Гэхдээ ноён талх мөнгнөөс илүү чухал. Чи хэнд байна уу? Байрны эзэн. Мэдний төрөөсөө хизээ төлөх гэж байна. 3 сар төлөөгүй шүү дээ. Харин тийм ээ. Намайг уучлаарай гэхдээ. Төлж чадахгүй бол 7 өдрийн сүүлээр нүүгээрэй. Байно суун. Ха? Ээж хурд хаалганд орох ёстой гинэ. За ойлголоо. Би удахгүй мөнгө явуулъя. Ха? Би усны төлбөр, газ, бас тогны мөнгө төлөөгүй юм байна шүү дээ. Аа, мөнгө хэрэгтэй. Чипо, тиме би вен. Та харда? Суу захтал үлдээсэн байна. Хачи юм аа? Юу гэсэн бэ? Ажлаасаа гарлаа гинэ. Тэгж байна уу? За, ажилд орцгоо. Үсчний газар та ажилтан аваад намайг харда. Ажлынхан анхны өдөр сайн дарга байхгүй бол болохгүй. Ингээд ягаад ирэхгүй байна? Чип! Аа? Хоцорсон дүнхээр уучлаарай. Альвэ анхны өдөр ажилласаа хоцроод байхдаа яад юм? Тавтаа морил. Танаа үсч, ноён талхны үсчний газар руу болох манай дээрээ хол юм аа. Би гүйж ирлээ. Ол амьдэрдэг гинэ хэцүү шүү. Одоо. Юу? Юу болоод байна? Сүүгийн хувийн унаа. Одооноос энэгээр ажилдаа ирж байгаарай. Хөөх, үнэхээр ямцтай. Чамайг өдөр болгон гэрээс чинь авна. Зя. Эхээр юу чаддгийг ч нарий. За. Эхлээд юу цэвэрлэх вэ? Үгүй ээ, үгүй. Наадхаа үгүй. Цэвэрлэгээ хийхэд авьяас чи дэндүү хайрын. Үс хэр сайн засдгийг ч харцгаая. Юу? Нэрээ надаар засуулах юм уу? Тийм ээ. Ноён талхынд ажиллаж байсан болохоор юу чаддгийг ч харцгаая. Үйлчлүүлэгч чамд боломж гарлаа. Яна. Би анхудаа л үс засах гэж байна. Чадвараа гаргах цаг боллоо. Яна! Чи юу хийчих вэ? Ахиж танахаар үлч төлөхгүй дээ. Битгий явал та. Чи яаж байгаа бэ? Үс засах гоо утсаар бичэн маань хатуурчихж. Бол чин чин хатуурсан. Тэгээд надад хэлэхгүй дээ. Чамд туслахын тулд би хотын шилдэг барайчдыг хөсөлсөн. Би чинь гайгүй болохоор хоёулаа ажилд орц. Би баярлаа. Хотдохгүй байх юм. Яах юм бэ? Санаа зовлтгүй ээ. Миний хэр яри. Хөөх. Зүрхнээх баярлаа. Үлсэж унах нэ. Үлсэе юу? Үлсэж бодохгүй шүү. Суши амталж үзтээ. Хамгийн амттай өдрийн хоол.
найр хурч эхлэв. Ядраа юу? Манайх дуг хийх ортой сайн хэрэг шүү. Ямар сайхан юм бэ? Ямар тийм хөшгөлөд вэ? Энэ чал талхи хийснээр үнэхээр мундаг ажилтан байгаас. Ой, суу. Юу? Би гадуур гарч ойр зүурийн ажил амжууллаа. Үсчний газар харж угаарай. Хүлэгээрээ, үйлчлүүлэгч орж ирэхгүй бол би юу хийхээ? Аа, зүгээр байж л бай. Надад ямар хамаа байх. Бас нэг юм байна. Манай найз шинэ ажлыг мань хармаар байна гэсэн. Найзыгаа дуудаж болох уу? Юу, яасан ч болно. Зүгээр. Гайда, баярлалаа дарга. Найзтай үсчний газараа санал болгоод хямдрал үзүүлээрэй. Ойлгоо. Аа. Намаг эцгүүд үсчний газрыг минь харах ажилтантай байх сайхан юм аа. Аа. Хөөе, хоёр та ихэд нэг тоглоё. Харин тийм байгаад хашаал харсан цангис байсан. Йоо, бабана! Хөөе, буцаад ирсэн үү ирэх мэ? Су, хэтэрч байна шүү. Үсчний газрыг минь буулгаад хайчихж юу хийж гисэн юм бэ? Нөгөө таныг найзыгаа дуудаж олно гэхээр нь би бэлтгэл дуудсан. Зайдсан атаархад бас ирмээр байна гэсэн. Тэгэл чагаа бүрх бол бүдүүлэг штэ. Нэрээ бас барайч нар их сайхан сэтгэлтэй болохоор би өөрчлөв. Миний төвчээр алдарлаа. Талха, тэр сүүний хайрцагтай чал ямар учиртай юм бэ? Юу яриад байгаа юм бэ? Ойлгоч л байгаа биз дээ. Миний үсчин ясныг хар. Хам шиг болгочихлоо. Аа, сүү тийшээ явсан байх нэ. Танад ажиллах дуртайгээд л явсан байлгүй. Энэ бүхэн чамаас болж байгаа юм. Тэрийгэ буцааж ав. Чи өөрөө л анх ажилд авмаар байна гэсэн шүү дээ. Одоо тэр жаал чиний асуудал. Харин би шоко нохо хоёрыгоо санаж байна. Моо хатсан хөгшин мангас. Та нар ноён чийхгүй. Хатсан толгой та хутлаа дүрсэлж манай эхний сэтгэлж байж битгий татал хүч хэрэглэх муухай хоёр миний дотор толгой байгаа бүх буцааж өг манай үсчний түүхэнд байгаагүй хамгийн мундаг ажилчин хэзээч өгөхгүй сүү бол бүх цаг үеийн шилдэг дог ажилчин шоко сайхны хоёрыг л ав сүү хэзээч өгөхгүй ха өгшин эсгэгч ноён чипс Амаа гэж тамаар олж ойлгож байна. Гэхдээ хүчирхэлэх бол хариулт биш. Би хизээч бусдыг ингэж зодддаг үсчэнд ажиллахгүй. Өөрт ноён талхынд ажиллана. Юу гэнэ? Ирэх мэ. Таны гинтэгийг үз. Би ахиж хизээч танаагаас явахгүй ноён талха. Үгүй. Намаг үлхэр уучлаарай. Тав хоног дарааллаад үйлчлүүлэгч ирсэнгүй. Суу наа чигч нь юм сонсохгүй бол бичиг хэлээч бичиг хэлчихв үү Бүгд дараа найн толго дараа чи удаа мартахгүй Үгүй үйлчлүүлэгч ирэхгүй байсан ч яах вэ Хотоохон энийгээ цэвэрл Мэдлээ ирэх мэ Хатны тижээвэр амтэн Йоо дугуй 100,000 уу 100,000 юм бол өөрөө жийдэг дугуй баймаар юм Хаван айлал ягаад тийм үнтэй байдаг байна? Далан эрэг дээр хөвтмөр байна. Тийм хэц өгч үү? Зайцхан гिचг хүрээд байна шүү дээ. Сачурдмар мэдээ. Талхны мөхлөх хотын хатны нохой гинэтхэн алга болжээ. Ямар өрөвдөлтэй юм бэ? Нохой нь алга болчихоч. Хатны нохойг харсан бол ойр цагдаагийн газар та мэдэгдэн үү? Хөөх! Зайцхантай яг адилхан юм аа, тийм ээ? За. Хатны нохойг эргүүлэн өгсөн хүн юу? Үнэн гэж юу? 100,000 тогон би явж хайлаа. Аа, 100,000. Санаа зовлгүй хоёроо зайцхан юу гэж хатны нохой байх юм бэ? Аа, салхи. Салхилах цаг боллоо жалаа. Би удахгүй. Ноён талх шоко хоёрт мөнгө үнэхээр хэрэгтэй байгаа. Адилхан харагддаг болохоор нь мөнгөний төлөө зайцхныг хатан дөгчөхгүй л яана. Ямар ихдүүтэй амт юм бэ?
Нохой чинь хэдтэй юм бэ? Хөөх, сайн жаал. Түгэл тайваа. Итгий хараад бай. Зайцхан хатны нохой биш, угаасаач биш байсан. Ямар хачи юм бэ? Хуцаан дуусчихсан байгаа. Ашгүй аюулгүй газар ирлээ. Эн чинь юу вэ? Бүгдээрээ зайцхан руу шилдээд байна шүү дээ. Хатад ингэ аюултай юм байна. Үсчний газар нугаа бүгд сайн хурдлаарай. Эчи би ийм гөлөг нөгөөж болохгүй. Хэлсэн шүү дээ. Аав нь харчилтай. Хөө, яасан ихтэй нохоо байсан бэ? Хатны нохоог олдтол дотор байсан дээр юм байна. Зайдис хаан хоолой дээрээ. Энэ хоол нэг л өөр байна. Үнэр нь өөр болчихож. Амт нь өөр байна. Яагаад нохоо хоол идэж байгаа? Та хоолонд нь унтуулдаг юм хийж байгаад зайцхныг ханд өгөх гэж байгаа үү дээ? Зайцхан хоолны дэглэн байрж байгаа. Малын эмч хэтэрхий тархлаад байна. Энэ хоолыг өгөөрэй гэсэн юм. Тэгсэн ч сิจгтэл байна да. Зайцхан хаан байна. Зайцхан чи энд байна уу? Одоо ногдож тавлах цаг биш ээ. Зайцхан чи хааж ч баа. Юунда хашиг чадгүй. Зайцхан чамаг яваад өгдөөл гэж бодлоо. Мэ та яагаад надад хэлгүүгээр зайцхныг авч явж байгаа? Би өдөржин зөндөө хайлаа штэ. Өнөөдөр усанд ордог өдөр нь. Усанд оруулахад юу нь болохгүй гэж. Яг одоо зайцхны хувьд их аюултай үе заа юу? Шууд аваад гарч болохгүй. Зүгээр дээ. Одоо айх хэрэггүй найзаа. Хим миний томатай жаал үлээ? Энэ сүү зүгээр үү? Угасаал юм хачин штэ ирэх мэ. Сүү, хаах цаг болчихлоо. Надад санаа битгий заваа. Та нар харж байна. Мэдэхгүй юм да. За за би харилаа. За, болчлоо. Харда. Миний юу ийм харда? Чиний шинэ гэр. Алуу ороорой. Тухтай байна уу? Энд чи аюулгүй. Чамайг хинч надаас булаач чадахгүй. Санаа битгий зав. Би чамайг хичнээн ч удаан хамгаалч чадна. Чи шагналын мөнгнөөс илүү үнэтэй. Яах унтаж амархыг бодъё доо. Сүү? Чи энд хонсон юм уу? Ийм хурдан өглөө болчихсон юм уу? Хайшаа явж ба! Чоко, зайцхныг харсан уу? Өнөөдөр хараагүй. Зайцхан! Хөөй, чи энд байна уу? Ноён толгой, та зайцхныг хараагүй. Одоохондоо хараагүй л байна яасан. Хилдэ, та шагналын мөнгөний төлөө зайцхныг өгчихсөн үү? Юу яриад байгаа юм бэ? Болсон хатны тийчээр нохоо би өдөртэйгээ хин одоо ордонд амьдч хүссэн болгоно авдаг болсон баяртай тарайчтай сайхан байлаа чи сэтгэлээс хэлээгүй үстэй буцаад ирэлдэ чамд гоё юм авч өгье хэв гашисан сүмэн миний шинэ амьдрал хамаагүй гоё төвөг үзэн болохоор энийг өгье явж хин болж авч юмс би чамаг найзаа гэж бодсон надад яагаад ингэж хатаж байгаа юм чамтай юу та надад ятаа найз байхгүй би энэ зүгээр л гөр байрсан юм. Тэгэхээр хайртай. Буцаа дэрэж! Буцаа дэрэж! Ядуучууд хамгийн муухай. Буцаа дэрэж дээ! Чинхэн биш байсан юм уу? Зайцхан зүгээр байна. Ямар муухай зүуд вэ? Нуугдах өөр арга байгаль ястай. Аа! Оглоо нэмэнд. Чи! Оглоо нэмэнд ирэх мэ? Энэ бол хоот дог. Зайцхны авахын дүгэх нь 3 дугаар үеийн охин. Одооноос манай өсчөнд амьдрна. Зайцхантай ялхын арга байдлах юм. Үеийнх нь юу гэсэн бэ?
Тэр нь санаа битгий зовоо. Манай усчинд өмнө ирж байгаагүй. Тийм ээ. Зарим талаараа зайцхантай айдлах юм байна. Тийм ээ. Тийм байгаа биз. Би хамгийн ухаантай сү. Бас нэг цач үрдэн мэдээ хүргэе. Хатан хайртай тэжээвэр амтнаа ахиад алдчихэ. Энэ нохойг харсан бол даривхан цагдад мэдэгдэрээ. Өө, шагналн 20 мянга? Хол, тэр нохой миний их. Азат биш юу? Кинод талах. Суу. Бүгдийн сайхан харагдуулахад бэлэн бай цай! Тийм ээ! Хаваа гариг бол шаргуу ажлын цоо шин 7 өнгийн эхлэл! Ууу! Миний үсчний төвшин ёс! Тийм ээ! Ажлын зөв ёс түйтэй жаал! Шоко! Ару-ару болж байна! Яагаад хоцроод байна? Миний буруу кино зураг авалт хийгээд зам хаачихчээ. Ямар кино? Донод хамгаалагчийн кино гинү юу гинү? Гудамжны эсрэг тал. Донод хамгаалагч? Хүлээж агаарэ! Би хамт явъя! Хоёрдугаар үзэгдэлд алдгаар зураг. Би бол талхны монгол хотын хамгаалагч. Хамгаалагчийн өшиглөлт. Загс сайн боллоо. Шүтэн бишрэгч огтд чинь их таалагдсан да. Дараачийн үзэгдлээ авъя. Рэнджер ийм байдгүй. Доонууд хамгаалагч тайснаа өшгөлөхдөө дандаа эхлээд нудрагаа зангиддаг. Гэхдээ эрхийн хурам нь гозоож гарч ирээд байгаа болохоор кино баллаад байна. Харин тий, бас буруу нэрлээд байх юм. Хамгаалагчийн өшгөлөлт биш, хамгаалагчийн хүчтэй өшгөлөлт. Доонууд хамгаалагчийг буруу хийгээд байна. Энэ кино доонууд хамгаалагчийн ертөнцийг тоохгүй байх шиг байна. Харин тий, дөрөвдүгээр ангид гардаг анхны 6 доонууд хамгаалагчийн гурмсан зохиол үгээр хэлхий аргагүй гой болсон. Энэ кино дэрэгдэн төгөж чадахгүй юм байна. Йоо! Танар! Энд юу болоод байгаа юм? Доонууд хамгаалагчийг ойроос сайн томруулж авах. Тэгж байж тесрэл, жинхэнэ тесрэл чиг харагдана. Үгүй бэ? Үгүй айлгүй дээ. Энийг хараа. Доонууд хамгаалагчид энэ гэрэл таарахгүй штэ. Шар өнг доонуудынх нь нүхийг бүдгэрүүлнэ. Үгүй ээ. Түүний хайрцагны зөвчтэй цэнгэр гэрэл байх ёстой. Хамгаалагчийг яаж байгаа юм бэ? Яах гэж ирсэн бэ? Энд чинь хаалттай бүс яв. Бид хоёр буруу юм хийгээгүй шүү дээ. Хөөж болохгүй шүү дээ. Бид хоёр зүгээр л донод хамгаалагчийн шүтэн бишрэгч байна. Шүтэн бишрэгч чи хэрэггүй юмнууд байхгүй. Одоохон яваад өг. Шүгөрөө. Танд хэлэх юм байна. Байдаа гэдэг чинь юу гэж байгаа юм бэ? Та цалинга цагтаа өгдөгөө. Би морго жинзээлтэй. Хоол унд ч өгдөггүй шүү дээ. Хүлээж бай, хүлээж бай. Учрыг олж болно. Байлий та. Би хүүхдүүдэд тэж явах ёстой. Чинхэн төсөв мөнгөтэй болохоор бид хоёрыг дахиад дуудаарай. Муу талын дүргүүгээр яаж киногоо хийх юм бэ? Буцаа дэр. Янгын жүжигчд хэрэгтэй болсон юм уу да? Тийм ээ. Бидэнд туслахтай жүжигчд байгаа шүү. Оо. За за гайхлууд минь зүгээр биз? Ийм сайхан байсангүй. Цагтаа бид дэлхийн хамгийн хурдан гялалддаг од байлаа. Бусдад боломж олгоё гэж бодоод л энэ салбарыг оргисон юм. Би яруу алдартайгаар эргэн ирлээ. За за тэр яхав сайх юм аа. За. Эхлээд. Онод хамгаалагч чиний ээлж тулалдах цаг боллоо. Яа, зогс, зогс. Сайнх юу вэ? Хэтэрхий сайн жүжигч шүү. Робот байсан бол сайн гэхсэн. Жаахан сэтгэл хөдлөл оруулаад өг. Миний илэрхийлэл том дэлгэцэн дэндүү зөөлтөд байна. Цагтаа би талахыг сургуульд Майлс нарын аргад хурцтай. Сүү, одоо чамаас шалтгаална. За, надад найдаж болно ирхмээ. Би цуврал намны бүх үгийг цаажаар мэдэн шүү. Хамаагүй. Явлаа. Эхлээд. Юу гэж хэлэх вүлээ? Камерын өмнө сонгох гэсэн чинь хэцүү юм байна. Гэгэн каналын миний гэж. Мэ. Дараа чинь үзэгдэлд чи баатрин араас хөөж яваад лазраар буутан шүү. Бэтхий баллчгаарай. Юу гэж баллах вэ? Надад орлон тоглогчийн хэрэг гардггүй байлаа. За за за, толгой өвдчих. Уу! Явлаа, эхлээд. Миний лазер бууны амтыг үүсгэх тань бэлдээ. Пиу пиу. Уа! Загс! Яагаад өөрөө дууг нь хийгээд байгаа юм бэ? Арга барилтай жүжигчин. Өөрийнхөө аргыг хэрэглэ. Үгүй ээ. Дууг нь дараа хийчихдгийм. Одоо зөвхөн зохиолын үгээр л яв. Бас нэг юм байна. Чи яаж гсэн бэ? Хүүхэд байхдаа толгоогоороо өнчихсэн юм уу? Тийм ээ. Та яаж мэдээ? Эх өөдөө дуугараад бай. Энэ шарсан талхнуудыг уу? Ойлголоо. Гэхдээ би сүү. Шарсан талх биш. Зя, дараа чинь үзэгдэлд донод хамгаалагч харийнханд баригдана.
Орлон тоглогчтой. Тэгэхээр аль болох хамаг хүчээрээ цохороо. Ойлгосноо. Тийм ээ. Явлаа. Эхлээд. Гүйцээ донод хамгаалагчаа. Үгүй, би чадахгүй нэрхмээ. Донод миний дуртай хамгаалагч. Йоо. Бүр хар багаас минь Рэд хамгаалагч миний баатар байсан. Би цохиж чадахгүй байна Рэд. Харин өмнөөс ч цохиулъя. Би цохиодгүй л дөө. Нөгөө талх чиний ээлж. Жүжигч юм болмоор ойл сэтгэл зүйн хувьд дороо байж болохгүй. Одоо мастрыг харж бай. Би ч гэсэн чадахгүй юм байна. Энэ үзэгдэлд агаар дэр өшиглэн. Та хоёр хоёулаа тэмцэлдэж байгаа хамгаалагч руу дайрна. Киноны оргил хэсэг шүү заяа. Бидхий баллаа тайж гараа. Ядаж ганц юмыг зөв хийх нь харцгаая. Би бол жүжигч. Киноны хамгийн чухал хэсгүүдийг бүгдийн тод гаргаж өгөн. За эхэлтгэй. Би чаднаа. Нэг үзэд алдъя. Явлаа. Эхлээд. Сайн байна. Мөнгөд зураг авалтаа хий. Та гайгүй. Би чиг баримтын мөрдүүлээрээ. Би юу хийчихвэ? Явцгаа. Та хоёрыг ахиж хармааргүй байна. Бид шинэ жүжигчдийг авна. Юу? Үгүй. Найруулагч кинонд гарах боломж олгоочд юу ч байсан хэрэг. Бид алдаа гарахгүй гэж хамлаа. Биднийг оруулцгалдаа ирэх мэдэхгүй. Мөн гард ба та хоёроор баллуулахгүй шүү. Шинэ жүжигчид ирсэн үү? Ирээгүй. Зураг авалт хийх аргагүй болсон. Аа? Гэрэл уурчихсан. Мөн ажилчид урам зориггүй болж камерч гисэн гэвдэрч эхлэв. Яг л яваад шинэ төхөөрөмж аваад ир. Манай киноны төсөвт юу ч үлдээгүй. Яасан дуустгүй өдөр вэ? Мөнгөний хэрэг гараа юм. Хэрэг хэрэгтэй юм. Би үргэлж хөрөнгө оруулахыг хүсдэг байлаа. Ойлж үз. Кино хитгэн ногоонор бүтдэггүй юм. Асар хэмжээний мөнгө эрэгдэж байна. Суу. Миний данс нь хэр их мөнгө байгав? 54 сая 69 мянган доллар ирэх мэ? Хөрөнгө оруулах гэж байгаа бол зөвшөөрч гөө. Өгсөн мөнгөний авчхаа. Та ч гэсэн цалинга авмаар л байгаа биз дээ, тийм ээ? Яах үгүй гэж байгаа бол болно. Гэхдээ жүжиглэж чадахгүй шүү дээ. Энэ замраагүй байдлыг яаж хүлэн зөвшөөрөхөөр жүжиглэж болох юм бэ? Ахин уулзлаа. Тулалтхад бэлдээж. Загс. Зя. Саашаа явъя. Янц та. Дараа чин үзэгдэл. Одоо л миний агуу жүжиглэлтийг ойлгож байх шиг байна та. Би ч гэсэн отоол нэг ойлгож байх шиг байна шүү. Өмнө нь бид хоёрыг шүүмжлэх гээд худлаа жүжиглсэн байх. Багийнхныхаа өмнө нэр нүрээ бодохгүй л болохгүй шүү дээ. Юу гэж хэлэх вэ? Яг боллоо. Сайн ажиллаа. Хөөх, би жинхэнэ киногоор гарна. Мөрөөдөл бэйлж байна тийм ээ. Сонирхогч. Хөөй, эхэлж байна. Донат хамгаалагч 15 дугаар анги. Робо Карбсын дайралт. Аа, робо гэнэ? Хөөй, тань руу. Хэхи муулцла. Хулалтад бэлдээд. Энэ чинь юу вэ? Миний бүчит дайралтыг мэдэрхэд бэлд. Бас нэг өдөр, бас нэг роботыг яллаа. Отоггүй юм. Муу иртэн хэшиг. Айгүй тээ. Бас миний бүх үгийг таслаад хайчхаж, тэр нариулагч бит хоёрыг мангуу гэж бодсон бололтой. Хорын санаатнууд нь би дуртай. Ястаа өрөвц. Яаж хийсэн юм бол? Ерөөсөө компьютер график шиг харагдаагүй. Хамгийн мундаг хорон санаатнууд байх наргагүй. Зүрх сэтгэлгүүр оптын сэтгэл хөдлөлийг гарах ур чадварыг цөөхөн хэдэн жүжигчэн л эзэмшсэн. Тийм ээ, таны зөв. Таны юр бусын жүжиглэх чадвар роботын сэтгэлийг гаргаж чадна. Бас би хамт байсан шүү. Буцаад ажилдаа орох цаг боллоо. Бип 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 бип